Үзэгчид та бүхэн сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Одон мэдээ та бүхэнтэй мэдчилэн жолгож байна. Өнөөдрийн сонин мэдээнд голдуу. Ванвижун шилийн гол хулан байрд байцаан судлалт хийсэн. Хохотын хөсөг тойргийн анх дахь дээдэсийн машин төхөөрөмж үйлдэх аж ахуйлал үйлдвэрлэн эхлүүлсэн. Дөөр хагас жилд Өвөр Монголын мэрэгжлийн гөрөөнө аралжаа бүтсэн өртөг адил хугацааныхаас дахинаар нэмэгдсэн зэрэг мэдээлэл бэлтгэлээ. 7 сарын 17-оос 22-ны өдөр болтол Өөртөн засгорны намын хорооны шүүжи ардын төлөөлөгчдийн их хурлын байнгын хорооны эрхлэгч Ванвижун Шилийн гол аймгийн улгаан хамаарлалтын орон Жүү үжимчин хошуу, Баруун үжимчин хошуу болон Хуланбээрийн Өргөнө хот хайлаар тойрогд гүнжгэрэн ой шугайн нутаг элчээрийн амх хойг хамгаалах, мал аж ахуйн ажиглас болон соёл жугаачлалын аж үйлсийн хөгжилт, боомтын байгуулалт, хөлбөрч үжлийг жасан чигчлэгээр үндсэн шатны дараасыг хөнгөлөх зэрэг ажлын тойронд байцаан судлалт хийж, Шижинпийн ерөнхий шүүжийн дундад улсын авхамт нам байгуулагдсан 105 жилийн ойг бэлгэлэх их хурал дээрх чухал ираа, чухал жааврын жөрг санаа болон Өвөр Монголын ажлын тухай ширэс чухал ираа, чухал жааврын жөрг санааг гүнжгээс оролцсон туужлуулж, Өөртөн засгорны намын хорооны 1-5-7 ажлын байрлуулалтыг баттай давдун ахиулж, засгийн бүтэмжийн зөв үжилтийг бий болгон үйлчлэгжүүлж, амх хойг тэргүүнд тавьж, бохирдолгүй хөгжилтийг баримтлан, тухайн газарт нь тохируулан, онцлогт давуулаг аж үйлсийг хөгжүүлж, хөгжилтийн шинэ хөдөлгөгч хүчин, шинэ давуулгыг тасралтгүй үүдэх хэрэгтэй гэж чухалчилсан байна. Ванвижун улгаан хамаарлалтын орон Өргөнөгийн нуг гажирт хүрч тал нутаг болоод нуг гажрын хамгаалалт жугаажлын нэн хөгжүүлсэн байдлыг нарийн ойлгож амх хойг хамгаалахыг тэргүүнд тавьж уул ус ой тарай нуур өвс элс мөсийг нэг чогшжуулсан хамгаалалт болон жасалтын системийг төлөвлөжүүлэн ахиулж улсын умартын чухал амх аюулгүй халахвчийг бөхжүүлэн номин ногоо уул ус алт мөнгнөөс үнэтэй гэх ойлгодооны идэвхтэй үйлдэлжүүлж амх ахиулыг түшиглэн хөдөө аж ахуй соёл жугаачл арилжаа худалдааг нэг чогшжуулаа хөгжүүлэхийг ахиулж амх сайхан аж үйлс өрнөн ард олон баяжин чинэлэгчийг ургаангаар уялдуулах хэрэгтэй гэжээ. Хуаши өхөр бол манай улсын анх дахь бүрэн бүтэн баян даасан мэдлэгийн өмчлөлийн эрхтэй ичээ өхрийн нэр томдог. Ванвижун Өвөр Монголын Хуаши өхрийн үрийн визийн шинжилгээ мэргэжлийн компанид хүрч үр үйлдвэрийг түгээмжүүлсэн байдлыг нарийн ойлгожээ. Тэр жаахта үр үйлдвэр бол хөдөө аж ахуйн гол улсын чухал хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн суурны баталгад маш чухал аж холбогдолтой. Үр үйлдвэрийн эндэрнг гүнжгээ хэрэгжүүлж аж ахуйн үйлдэлийг гүйцэд бадруулан шилдэг үйлдвэр хангаах чадвараа дэвшлүүлэн шилдэг үйлдвэрийн түгээмжлэлтийг өргөтгөж давуулга хүрээний үрийн визийн шинжилгээ мэргэжлийн баян дааж хүчрхэгчийг түргэх хэрэгтэй гэлээ. Хуланбээрийн сангийн тариалангийн бүлэглэлийн шаардтал хөдөө аж ахуй малжлын талбайд Ванвижун одоогч тариалан аж ахуй үйлдвэрлэл, оюунч ус аривлах, ус бардуурыг нэг чогшжуулсан услал зэрэг байдлын танилцуулгыг сонсч нийсүүрийн ажиллаж байгаа байдал болон таримлын урагчийн байдлыг тойрж үжжээ. Тэр сангийн тариалангийн бүлэглэлийг үйлдвэрлэл ажигналтын одоогч төвчнөд дэвшлүүлж хар хурц чороо хамгаалахын чангатхан шилдэг үйлдвэр, оюунч тариалангийн машин, ус аривлан услаг мэргэжлийн идэвхтэй түгээмжүүлж улсын ам бодооны аюулгүй баталгад нэн их хувь нөмөр үзүүлэхийг жаглаа. Тэр бас ой шатныхныг олон түмний дэрэгдэх нажгай суртал болон ээлжирлийн асуудлыг төвлөрүүлэн жасан чигчилж өндөр баримжаад тариан газрын байгуулалтын хүрээний эндэрнгийн бөл мөнгийг шилжүүлэн хэрэглэх, кадрчууд 60 даажлага ажилд гард урах, барилгын явцад бичиг материал дээр гүрэм хийх, байгуулчгаад хамаарч хамгаалахгүй зэрэг хөв суртал болон ээлжирлийн асуудлыг чанга байчааж тариан газрын үнэнхүү сайтар захин хамгаалах хэрэгтэй гэж шаардсан байна. Жуун хатвч боомтод Ванвижун холбоолон байж хасар жугаачгсдын байцаан нэвтрэх газар болоод 1046 дугаар номертой хилийн хөшөөнд хүрч боомтын байгуулалт, боомтын эргэлтийн байдал, арилжаа харилцаа зэрэг байдлыг нарийн асууж лавлжээ. Тэр шаардлагатай оюунч боомтын байгуулалтыг түргтгэж нэг өртөөжсөн боомт авах оюунч шалган байчаалт электро өрөмжлөлийг идэвхтэй түгээмжүүлж боомт авах чадварыг бүх талаар дэвшлүүлэх хэрэгтэй. Гадаадаас оруулсан баялагийг боловсруулах худалдаа арилжааны нэвтрүүлжээ болоод хил ээж гарын соёл жугаачлын аж үйлсийг бий болгон хүмүүжүүлэн бужгааруулах хэрэгтэй гэжээ. Баруун үжимчин хошууны жирийн гол гачааны нам олон түмний үйлчлэгээний төвд Ванвижун үндсэн шатны кадр ажилтнтай нүүрдэн ярилцаж үндсэн шатны жасалт болон хөлбөрч үйлчлэлийг жасан чигчилж үндсэн шатны дараасын хөнгөлөх зэрэг байдлыг гүнжгээ ойлгожээ. Тэр чухалчлагада үндсэн шатны намын зохион байгуулалт нь улс төрийн чадвар болон зохион байгуулалтын чадвараа дэвшлүүлж дунддын үндэсний хамтын зохицын ухамсарыг бүтэмжтэй баттгаж аль төрлийн ардад харгалзал үзүүлэх бодлогыг онцтой найдваржуулан
олон түмэнд тулгарч байгаа бажим тулгам учир асуудлыг бүх хүчнээр сайтарч шийдвэрлэн ойл үндэсний олон түмнийг намын тойронд бүлхэмдүүлэн ягдруулах хэрэгтэй. Ойл шат засгийн мөдөмжийн жөв бүжилтийг бий болгон үйлдвэрлэж үндсэн шатны дараасын хөнгөлөх ажлыг үнэнхүү сайн хийх хэрэгтэй гэжээ. Онвижон малчин тараачдын үйлдвэрлэл амьдралыг дээд хэмжээгээр анхааран тусгайлан жуун үжимчин хошуунэ дууд нор балгаснаа баян уул гачааны малчин бачаргалын турч хамтаар орлого зарлагыг бодож үйлдвэрлэл амьдралын байдлыг ойлгожээ. Бачаргалынх нь шилдэг үйлдвэрийг үхэр байжуулах болоод чагаа эд ичүүлэхээр дамжаад орлогын түвшин нэмэгдүүлсэний ойлгоод Онвижон их баяртай байв. Тэр малчин тараачдын өнөөдрийн сайн амьдрал нь Ши Жинпин нөхрөөр голлогч болгосон намын төв хорооны халамжлал болон намын харгалжлын төрийн бодлогод бий. Бүх орны өргөөл малчин тараачид намдаа талархан намын үгийг сонсож, намаа дагж, сахин барааж харилж хавсралчин бүлхэмдэн дамжиж, шаргуу хөдөлмөрөөр амьдралаа өөдлүүлэх хэрэгтэй гэжээ. Байжаан судлалтын хугацаанд Онвижон бас дэлхийн баясгалыг эсэргүүцэх дайны хайлар дахь дурсгалын хүрээлэнд хүрч, эх орон жүжилтийн сургууль хүмүүжил өрнөөсөн байдлыг ойлгожээ. Үйлийн шинэ Жамбайчин тулсбар оролцсон байна. Холхотод байгаа Өвөр Монголын Зуума авточилсан машин төхөөрөмж үйлдэх компанийн 1-р хугацааны төсөл ойрд ашиглалтад орлоо. Энэ нь дундад улсын Өвөр Монголын чөлөөт арилжааны туршилтын орныг байгуулснаас нааш Холхотын хэсэг тойргийн анхдагч ашиглалтад орсон дээд дэсийн машин төхөөрөмж үйлдэх аж ахуй хэл байж Хуаби орны дээд дэсийн хөөргийн нөөлхий үйлдэх хоосныг нөхөрлж дөрмийн шинжилэлт болон чөлөөтэй нээлтийн давалгатаа түшиглээд улсын дотоод хатаадын жахыг нээх болно. Аж ахуйн үйлдвэрлэлийн тасагд машин механик яаралтай эргэлтэн. Холхотын хэсэг тойргийн голдлогтой татаж оруулсан дээд дэсийн оюунч машин төхөөрөмж үйлдэх үйлсийн аж ахуй хэл болсны хувьд 2025 оны 3 дугаар сард төлсөн ажил эхлүүлж, ерөнхий бэл оруулалт нь 6 дуушуур төгрөг хүрсэн байна. Төлсөн байгуулагдсны дараа жилд 7 6 дуушуур төгрөгийн борлуулгын орлого үүднэ. Аж ахуйлын үйлдвэрлэсэн давхар 7 оюунч хөөргийн нээлхийн мэрэгжлийн давуулагтаан түшиглэн их хэмжээний хамжилчааны хантныг татсан байна. Үйлдвэрийн тасхийг байгуулж байгаа үес Дунд Азийн 5 улс, Орос, Монгол зэрэг нэг бүс нэг зам дагуу улсын арилжаачин хүрэлцэн ирж хамжилчаа өрнүүлэх санамж гаргаж, гадаад захиалга нь 6 улсын дуушуур төгрөгийн хамжилчааны гэрээ тогтсон байна. Төрийн бодлогын харгалзал нь аж ахуйлын дэлхийн өрсөлдөх хүчнийг нэмэгдүүлж, боомтор өнгөрөхөд дөгөмдөт, хил сундалсан тоочоо болон нээлтэд аж үйсийн давуулагт түшиглэн, аж ахуйл нь Өвөр Монголын чөлөөт арилжааны туршилтын орны зам харилцаа, барааны гүйлгээний давуулгийг үр ашгийг нэмэгдүүлэх давуулаг болгон ховруулж байна. Одоо Зуума машин төхөөрөмж үйлдэх компани нь яг арилжаачин урах холбороор дээр доор урсгалын аж ахуйлыг татан оруулж, 2 дугаар хугацааны төсөл нь дээд дэсийн машин төхөөрөмж үйлдэх аж үйсийн сүргэжлийг байгуулахаар байж, одоо машин гар, хоолой материалын хүрээнд 3 төслийг татан оруулж, аж ахуйл нь тусгайцсан аж үйсийн хүрээлэн тойргийг байгуулж байна. Өвөр Монголын Зуума компанийн жихрэл Хүүе хай хэлэхтэй. Одоо улсын дотоод гадаадын 4-5 аж ахуй хэлбэр энд нутагших санаатай. Чөлөөт арилжааны туршилтын орны аль олон төрийн бодлого нь аж ахуйлд ихтгэл олгосон гэжээ. Дээр хагас жилд өөртөө онцгой хорон мэрэгжлийн гэрээгийн үнэлэн тогтоож данслах ажлын чанар чансааг дэвшлүүлэн үр ашгийг нэмэгдүүлэхийг ихээр ахиулжээ. 6 дугаар сарын сүүлд болтол бүх орны биелүүлсэн мэрэгжлийн гэрээгийн бүртгэлийн хэмжээ арилжаа бүтцэн өртөг адил хугацааныхаас тус жууны 52.52, жууны 10.97-оор нэмэгджээ. Ойрд Өвөр Монголын шинжлэх мэрэгжлийн их сургуулийн овтчлалт болон цахилгааны инженерингийн дээд сургуульд судалгааны бүлхмийнх нь дархан мууминга холбоот хошуунаас буух төрөх ус төрөгч дамжуулах хоолын жишээ үзүүлэх инженерингд түшиглэн мэрэгжлийн шугталт хийж байна. Энэ жилийн 3 дугаар сард Өвөр Монголын шинжлэх мэрэгжлийн их сургууль Өвөр Монголын Хуадын бүлэглэлтэй мэрэгжлийн гэрээ тогтож, гэрээний өртөг нь 950 том төгрөг хүрчээ. Төсөлд ус төрөгч дамжуулах хоолын асуудлыг шийдвэрлэж, ус төрөгч дамжуулах хоолын инженерингийн жураг төлөвлөг, материал сонгох, эжигнэлт арчлалтын шаардлагыг хангах болно. 2026 оны дээр хагас жилийн Өвөр Монголын мэрэгжлийн гэрээний данслуулсан тоо баримтын мэдүүлэлтэд бүх орны ихтэй сургуулийн данслуулсан мэрэгжлийн гэрээ 256 байж, арилжаа бүтцэн өртөх нь дуушуур төгрөгийг давж, үүнд Өвөр Монголын шинжлэх мэрэгжлийн их сургууль Жира 2-ыг данслуулж, данслуулсан өртөх нь 3210 чиг 84 том төгрөг хүрчээ.
Ихтэй сургуулийн судалгааны үр бүтээлийн улируулалт нь өөртөө засах хорны шинжлэх мэргэжлийн байгууламжийн өөрчлөлтөөс салж чадахгүй. Энэ жил Өвөр Монголын шинжлэх мэргэжлийн их сургууль өөртөө засах хорны мэргэжлийн гэрээг дансалж, аж ахуйлал сургуульд ашиг хүртээх төрийн бодлогыг найдваржуулан, сургуулийн доторх хянан зөвшөөрөх явцыг шилдэгжүүлж, гэрээг хянан харгуулах, данслан тэмдэглэх цагийг богиносхон, өөртөө засах хорон Бугт хотын данслан тэмдэглэх чанховчийн сүлжээ болон Авхад талбайд жиргэр гүйцэтгийг биелүүлэх төслийг данслан тэмдэглэх үр бүтэмжийг ихээр дэвшлүүлжээ. Дээр хагас жилд бүх орон мэргэжлийн гэрээний данслалтыг 2181 турал биелүүлж, арилжаа бүтсэн өртөг 82.55 дуушуур төгрөг хүрч дээр хагас жилийн ажлын үүргэн биелүүлжээ. Бүх орны мэргэжлийн арилжаа бохирдлоггүй доор нүүрстрэгчд хүрээнд төвлөрж, аж үйлсийн бүтцийн өөрчлөлтийн онцлог ил тод болсон байна. Өнөө жил Өвөр Монгол хүнд ачааны машины чахалгаан чангалж салах иж бүрдүүлэх машин төхөөрөмжийн байгуулалтыг даамгай төгөлдржүүлж, аудичлан жолоодох төг нүүрстрэгчд жөөврийн жишээ өгүүлэх зам шавгын байгуулалтыг ахиулж, өндөр бүтэмжтэй доор нүүрстрэгчд одоогч жөөврийн шин системийг байгуулад, умардын энергийн суурны онцлог тохирсон төг нүүрстрэгчд жөөврийн хөгжилтийн жаврыг бүрэлдүүлж бий. Улаанчав хотын Чахар баруун гарan өмнөд хошууны Ваньи барааны гүйлгээний хүрээлэнд хүнд ачааны бичил чахилгаан торын машины тор жилийн холболтон нэвтрэлчих жишээ үзүүлэх өртөөнд олон шин энергийн хүнд ачааны машин болон барааны гүйлгээний тэрэг том чадварт чэнэглэлтийн багны өмнө жигдрэн 10 хэдэн минутад чахилгаан чэнэглэхийг биелүүлчих нь. Жолооч Жангжин хэлэхдээ хагас цагт 200 гаруй градус чахилгаан чэнэглэнэ. 200 км замд бараг жууны 30-аар чахилгаан арвилна гэлээ. Энэ нь Өвөр Монголын анхны суур хүнд ачааны машины тусгай хэрэглэх V2G бичил чахилгаан торын жишээ үзүүлэх өртөө байж, том чадварт чэнэглэлтийн төхөөрөмж, гэрэл чэнэгийн цэвэр захиалгааны хангалттай, хос чиглэлт холболтон нэвтрэлчих мэргэжилтэй. Барааны гүйлэг хүнд ачааны машин тэрэгний цахилгаан чэнэглэхэд удаан 60 их асуудлыг шийдвэрлэн өртөөнд 8 суур 600 кВт-ийн том чадварт хүнд ачааны машины хос түргэн чэнэглэлтийн төхөөрөмжийг хавсрахын хамт 110 кВт-ийн гэрэл чэнэгийн тэргэн пэн тохируулж цэвэр чахилгаан гаргалтыг биелүүлсэн байна. Өнгөрсний 1-2 цагт чэнэглэж дуусах байснаас 30-40 минутад чэнэглэж дуусгахыг биелүүлэн барааны жөөврийн эргэлтийн нормыг ихээр дээшлүүлсэн байна. 7 дугаар сарын 1-ний өдөр өөртөө засах хорны зам харилцаа жөөврийн тэнхмээс толгойлон өөртөө засах хорны хөгжүүлэлт өөрчлөлтийн жөвлөл аж үйлдвэр болон мэдээ зангичилтийн тэнхэм зэрэг 10 салаа мөчир хамтран Өвөр Монголын өөртөө засах хорны шинэ энергийн хүнд ачааны машины хөвчөйтсөн хэрэглгээний хэрэгжүүлэх төсвийг нийтэлж үйлчилгээний тойрог аж үйлдвэрийн тойргийн сул байсан газарт салхи гэрлийн энерги нөөцлөх чэнэглэж солихын нэг цогцжуулсан талбай өртөөг байгуулахыг дурдан 3 хөндлөн 2 гулд 2 холбоолсон төг нүүстрэгчд жөөврийн завгүрийг бий болгож G6, G7 зэрэг хурдны засмал замын гол шугам болон бомбтын харилцах шугамыг бүрхэж уурхайн орон бомбт барааны гүйлгээний хүйсийг холбож нүүрс зэрэг барааны жөөврд үйлчилж байна. 2030 он болтол төг нүүстрэгчд жөөврийн зам шугамын байгуулалт 5000 км-ийг давж 3-4 овчилсан төг нүүстрэгчд жөөврийн зам шугамыг байгуулах болно. 7 сарын 20-ны өдөр Өвөр Монголын өөртөө засах хорны 36 дугаар хугацааны жугаачлын наадмын гол хурлын талбайн ажиллагаа Ширээ хотын наадмын зан үйлийн хүрээлэнд төгс амжилттай өндөрлжээ. Тус хугацааны өвдөх шуглаан нь улсын дэсийн бодсын бос соёлын өвийн наадмаар гол ач халуур болгож бүх орны бодсын бос соёлын өвийн борлуулгын сарын ажиллагааг жиргээр эхлүүлэн 12 аймаг хотын 100 гаруй бодсын бос соёлын өвийн ур мэргэжлийг төвлөрүүлэн дэлгүү үзүүлж Өвөр Монголын бодсын бос соёлын өвийг олонд таниуллаа. Хянгай аймгийн өнгөт элсэн жургааны уламжлалт тал нутгийн тотемыг жижиг тавир болгон журж төлөвлөв. Хөдөнбөрийн арс ноосны гар урлал нь хувьчис хунар хийхээс гадна бас өлгөмөл хэвс гар богч зэрэг олон шинэ бүтээгдэхүүн хийв. Тайвас хошууны дэндүүгийн үжүүлгийн тайснаа өмнө бодсон бос соёлын өвийн уламжлагч хийж бүтэх дарааллыг салгаад дүгэн биечлэн ойлгож дийлэх болгож жугаачихсад 30 минутад нэгэн бяцхан дэндүү хийж дийлнэ. Монгол үндэстнийг чигээр нэрх үжүүлгийн тойргон хүн олонны анхаарал хүрв. Тол судааны бодсон бос соёлын өвийн борлуулгын сарын ажиллагаанд бүх орны 12 аймаг хотын 60 гаруй төрлийн улсын дэсийн болоод өөртөө засах хорны дэсийн бодсон бос соёлын өвийг дэлгэн үзүүлж
бодсон бос соёлын өвийг баяжлан ойлгох талбар тохируулж, жугаачихстад бодсон бос соёлын өвийн ричидийг гүнзгий ойлгууллаа. Түнлээ хот тоочлолдоор үндсэн шатны жаслтын чадварыг дэвшүүлж, холбоолын хөдлөлтийг тавчин байгуулад, зөрчлийн ыйдуудын шийдвэрлэх, хууль чаажийн асуул авлалт, зэтгчийн вэжлэгээ зэрэг олон жилийн чадамжийг нийлүүлж, олон салаан мөчрөх холбоолын хөдлөлчж, олон түмний хүсэл шаардлагыг шийдвэрлэж бий. Тунгалиогийн аж ахуй мэргэжлийн нээлтийн тойргийн нийгмийн амрыг хамгаалах ерөнхийлөн засах төвд ажилтнад хотын ард жаа авахыг хавсран материал тушааж, зөрчил жуургааныг хүлээн авахаас шийдвэрлэх болтол нэг л өдөр хэрэгэлжээ. Өнгөрсөнд олон томон хөрс зэрэгэлдээгийн жуургаан, адлаа ухаан зөрчил гарвал ер нь нийгэм тойрог жөөл гудамж, чадвхад салаан мөчрийн хооронд олон удаагүйж дахин давтаа ирдэг. Зөрчлийг намдуулах үр бүтэмжийг улам дээшлүүлэхийн тулд Тунгалиогийн аж ахуй мэргэжлийн нээлтийн тойргийн нийгмийн амрыг хамгаалах ерөнхийлөн засах төвөөс хараа тойргийн олон томныг жолоодон WeChat-ийн жижиг программыг хэрэглүүлж, тус тавчган нь зөрчил жуургааныг эйдүүлэн шийдвэрлэх, хууль чаажийн асуун лавлалт, ардын саналыг хураан чуглуулах зэрэг чадамжийг нэг чогцчулан ардын хүсэл шаардлагыг шийдвэрлэхийг баялуулжээ. Тунгалиогийн аж ахуй мэргэжлийн нээлтийн тойргийн хууль чаажийн жагтал сурвалжлалын товчхоноо улс төр хууль чаажийн ажлыг хариуцлагатан биеэ гал. Одоо тавчгийг бүх хөвчөнд бүрхүүлж, дотоодын хамгаалах хууль чааж, жагтал сурвалжил, хүнээ хүчнээ их баядаг болоод нийгмийн баталгаа, орон сууч ба хот хөдөөний бүтээн байгуулалт зэрэг олон салаан мөчртэй холбоолон асуудлыг шийдвэрлэж байна гэжээ. Үүнээс гадна уулын нийгмийн сэтгчийн үйлчилгээний тавчгийг бас энэхүү WeChat-ийн жижиг програмд шилжүүлж, олон томон сэтгчийн эрүүл мэндийн шалгалт, сүлжээн дээрх асуун лавлалт зэрэг чадамжийг үн төлбөргүйгээр хэрэгжилж болно. Энэ жил Тунгалиа хот энгийн зөрчил жуургаан, хууль чаажийн асуун лавлалтад чиглүүлэн, сүлжээг ашиглан өтөр түргнөөр асуулт хариулж, цаг тухайд нь эйдүүлэн шийдвэрлэж, 597% зөрчил жуургааныг эйдүүлэн шийдвэрлсэн байна. Ойрд Өвөр Монголын өөртөө засах орны онцгой төхөөрөмжийг шилгэн үнэлэх хүрээлэнгээс төлөвжүүлэн байгуулсан Өвөр Монголын аж үйлдвэрийн бохирдолгүй доор нүүрстрэгчид чанарлаг хөгжилтийн үйлчилгээний тавчин ашиглалтад орсон байна. Өвөр Монголын анхдагч нүүрстрэгчийг бодох, таних, хамаарах, бууруулах бүх явцыг хамарсан нийтийн асрамжийн чанартай тоочсон үйлчилгээний ачаалбар болсны хувьд тавчин нь Өвөр Монголын аж үйлсийн онцлогтой уялдуулж 8 том төрлийн давуулаг бүтээгдэхүүнээ тусгай хараалагдах нүүрстрэгчийн уул мөрийг шилгэн бодох завгар байгуулан өнгөрснөө хинэн бодох цагийг богиносгоод 3хан ажиллах өдөр болгож аж ахуйлын эжигнэлтийн зардлыг бүтэмжтэй багасгасан байна. Орой өдөр Ордос хотын эмчилгээний тусгай хэрэглэгний нисгэлийн анхдагч баримжаатсан жогсоол Ордос хотын төв өмлөгийн хорооны дүншингийн хэсэгт ашиглалтад орлоо. Тос нисгэлийн жогсоолыг нүүрсэн уурхайн дэлгүрэлд хүнд ноцтой зам харилцааны эндлээс болж шаргацсан өвчтөн, жижиг зүрх тарих чусан судлын түргэн өвчин зэрэг шижир алтан авран өмнөх чаган тун охор бачим хүнд өвчтнийг авран туслахад хэрэгжилж, эгч нисгэл гажиртахаас мөс жасал хийх тасах хүртэл 2 минут хэрэгсэж, агаарын авран туслах болоод эмнэлгэд авран жасахыг найхтж олголдуулж чадсан байна. Ойрд Хянга аймгийн Хүйтэн газрын сам хорхойг биеэн дааж үржүүлэх тусал 10 том гарын сам хорхойг амжилттай үржүүлж 146 кг давжээ. Урт хугацааны турш Хянга аймгийнх нь тодорхой тарайнд сам хорхой төжин үржүүлэхэд гадар орноос 60-аа худалдан авч 67 өндөр байсан. Өнөө жил Хүйтэн газарт сам хорхой үржүүлэх туршилт өрнүүлсэн бөгөөд 500 хавтгай дөрвөлжин метр талбайтай сам хорхой төжих хүлэмж байгуулжээ. Ингэснээр тус хүлэмж нь сам хорхойн бойжилтод сайн чанар чансааг шилдэг болгож Хүйтэн газрын тодорхой тарайнд үржүүлэх нөхцөл тохиржээ. Мэдээ нэвтрүүллээ. Та бүхний анхаарлаа хандуулсанд баярлалаа. Та бүхэн жалгаад Монгол Одон телевизийн бусад програм анхаарлаа хандуулна. Баярлалаа.